Энэхүү VR-ын дэвшилтэт технологи манай сурвалтын хилцээ хамт олон сурвалтандаа нэвтрүүлснээр манай сурвалтанд сууж буй оролцогч нар тохиолдож болзошгүй ностой өрсөлдлүүд болох жишээлбэл хүн тээр өрсөлд мөргүүлэх, тээр өрсөлд хоорондоо мөргөлдөх, онхолдох, дээрээс бие дунах, өндрөөс унах зэрэг ностой өрсөлдлийг өөрийн бие дээр аюулгүйгээр мэдрэх ийм нөхцөл байдлыг бүрдүүлж байгаа. Тэгээд нэг 1000 сансар нэг үүсэтгэж штэ. Одоо тэрнийг л одоо тодорхой жиг өөртөө бас бид авлаа. Бодтой айлхаар ингээд бием хатанд ингээд дотор зарс хийсэн мэдрэмжийг л энэ саяны энэ туршилтаас л авлаа гэж. Ан надтай эрслийн сургалт маань болохоор шинэ технологи болох VR технологийн машин дээр суурлан бид нарт одоо биеэрээ мэдэрч одоо биеэрээ одоо туулах тэр мэдрэмжийг өгөх боломж олцсон. Хамгийн түрүүнд болохоор мэдээж надаас төрсөн сэтгэл үнэхээр аимшигтай байсан. Яг бодит мэт сэтгэл төрсөн. Тэгээ надад өмнө бас эдэд үн суудсан. Би бас ажгаас нь хараад мэдсэн байсаар нь л яг суугаад мөргөлдөхөд гарал өргөөл бас яг мөргөлдөж байгаа юм шиг сэтгэл төрсөн. Ерөнхийдөө суухад бол орчин бол ерөөсөө яг бүрдсэн байсан. Яг л гүний уурхаан орчин бүрдсэн байсан. Эргэн тойрон тоног төхөөрөмж харьцаж байгаа хүний харилцаа бол яг л байсан. Төрсөн сэтгэлдлөө саяны аваар юу шалтгааллахад бол юу л юм бэ? Ер нь бол бүрэн бус техниктэй оролцохгүй техникийн үйлчлэгийг заавал урчлан хийх бод жишээ байлаа. Өөрийнхөө хамгаалалт бүх арга хэмжээг л урчиж авах шаардлагатай. Бодит мэдрэмжийг авлаа. Бор 3D кино үзэж байгаа юм шиг айгүй бод. Тэгээ төгшөртэй. Тэгээд хизээч дахиж ийм үйлдэл, ийм байдалд ормооргүй тийм мэдрэмжийг авлаа. Хүн болгонд одоо хувийн машинтай болсон. Машин тэр болгонд бүгд эвдэрч хэрэгтэй. Тэр бүрэн бус байгаа байдал. Тэр бүгдийг хараад хэрэгжүүлээд наад захын суудлын бас шүү дээ. Хүүхд тэмэрж явах нь зориултын бас хүүхдийн суудлын дээр суулгах юм байна. Саяхан ингээд жоохон ингээд явхад л ингэж дөрөгж байгаа юм чам. Яг бодтой зам дээр ингээд явж исэн бол үр хүүхдэд алдах цаа аюултай байх юм байна. Тэгэхээр яг л хүүхдийн зориултын суудлаа аваад өгч хүүхдийн бүстэй болож гэдэг юм. Эхэмтэй санаа дотор төрж байгаа л да. Би Oyu Tolgoi компанид 2 хоногийн өмнө ирж сургалтанд сурлаа. 2 хоногийн сургалт маань над миний хувьд аяг үр дүнтэй сайхан болж өнгөрлөж бодчихлоо. Тэгээд сая би энэ тоног төхөөрөмжнөн дээр сууж үзлээ. Гүний уурхаа дотор орчихсан юм шиг сэтгэл төрлөө. Нөгөө яг уурхад болж байгаа тэр том машин, жижиг машинтай мөргөлдөж байгаа тэр процесс л яг бодтоор харагдчихсан учраас надад маш их таалагдлаа. Би эндээс маш их юм олж мэдчихлээ. Дараагийн хүмүүс гэснээс маш их мэдэх байх гэж би итгэлтэй байна. Ажлын бодит оршныг бүрдүүлж, ностой өрсөлдлийг биеэр мэдрэх боломжийг олгосноор бидний явуулж байгаа сургалтын үр дүнд мэдгэтгүй зөрчил гарч байна.